Эхлээ хамгийн олон хүн амтай сонгон нархан дүүргийн засаг даргын хамгийн газраас нэг хаалга нэг шинжилгээний арга хэмжээний хүрээнд шинжилгээний цэгүүдэд тодорхой хуваарлалт хийж эхэллээ. За маргааш зарим хүсний зах худалдааны төвүүд нээгдэхтэй холбоотойгоор ачаалал нилээд нэмэгдэж байна. Нийслэлийн хамгийн олон хүн амтай сонгон нархан дүүрэгт нэг хаалга нэг шинжилгээ арга хэмжээ 5 дахь өдөр үргэлжлэж байна. Өнөөдөр шинжилгээний байнгын 14 явуулын 50 цаг өнөр болон төвийн бүсийн 16 дугаар хорооны 20,057 өрхийг шинжилгээр хамруулахар төлөвлөжээ. Шинжилгээний сорцыг өглөөний 9-өөс 20:17 цагийн хооронд цуглуулах юм байна. Түүнчлэн өнөөдөр худалдаа үйлдвэрлэл эрхлэгчид оршин суугаа газрынхаа ойролцоох байнгын 13 цагийг сонгож PCR шинжилгээ өгөх боломжтой гэдгийг хэлж байна. За маргааш томоохон зах худалдааны төвд бас нэгдлэр бэлтгэл ажиллагаа тангагдсан бас шинжилгээ авах утгаар байгаа худалдаа эрхлэгчд маань за сонгон архын дүүргийн хэмжээнд бүл нэг 5000 гаруй худалдаа эрхлэгчд одоо PCR шинжилгээнд хамрагдсан 62 дугаар сургуульд хэрэгж үз цаар явснаас болоод төвлөрч тийшээ өгөөд энэ явуулын болон одоо суурин 14 цаг дээр худалдаа эрхлэгчд маань шинжилгээ өгөх бүрэн боломжтой шүү зөвхөн 62 гэлгүй бусад одоо сургуулиуд дээр авч байгаа баг дээр очиж одоо иргэдэгээ худалдаа эрхлэгчтэйгээ бас шинжилгээ өгөхийг одоо хүсэж байна. Харин маргааш зарим хүнсний зах худалдааны төвийн үйл ажиллагааны нэгтэй холбоотойгоор шинжилгээ өгөх гэсэн иргэдэд ачаал дугаарлалт нэмэгдсээр байна. Тиймээс хамгийн олон хүн амтад тус зүрэх зарим хуваарлалт хийж эхэлжээ. Тухайлбал 62 дугаар сургууль дээр яаралтай шинжилгээнд хамрагдах шаарлалтаа эмнэлэгт зайлшгүй хэвтээ имчилүүлэх оршуулгын ажилд оролцох иргэдийг хамруулж байна. Харин худалдаа үйлчилгээ эрхлэгчдийн байнгын 13 дэсэгт шинжилгээнд хамрагдахдаа нотлох бичиг баримт биеийн байцаалтаа эрхийг анхааруулж байна. Толгой төсвийнхэн 10 хорооноос за явуулын 50 баг байнгын 10 баг ингээд 60 багийн бүрэлдэхүүнтэйгээр шинжилгээ явуулж байна. За ард иргэд маань шинжилгээндээ бол сайн идэвхтэй сайн оролцож байна. За энэ 14-өөс 16-ны хооронд сонгон архын дүүргийн хэмжээнд 54,000 өрхө шинжилгээ авах байгаа. За өнөөдрийн байдлаар бол ард иргэдийн идэвхтэй бол сайн байна. Одоо хороо хэсэг гудамж болгоны үзүүр дээр одоо явуулын автобустай цаг байрлаж шинжилгээ авч байгаа. Сонгон архын дүүргийн 12 дугаар хорооны иргэд 80 дугаар сургууль дээр шинжилгээнд хамрагдах бол 13 дугаар хорооны иргэд 36 дугаар сургууль, 14 дугаар хорооныхон 81 дугаар сургууль, 16 дугаар хорооныхон 82 дугаар сургууль дээр тус тус өгнө. Харин 17 дугаар хорооны оршин суугчид 83 дугаар сургууль дээр, 18 дугаар хорооны оршин суугчид 12 дугаар сургууль дээр, 19 дугаар хорооны иргэд 148 дугаар зэрэглэл дээр, 23 дугаар хорооны иргэд 143 дугаар сургууль дээр, 27 дугаар хорооны иргэд хорооныхоо байран дээр, 29 дугаар хорооны иргэд 153 дугаар сургууль дээр, 30 дугаар хорооны иргэд 125 дугаар сургууль дээр, 31 дугаар хорооны иргэд 176 дугаар зэрэглэл дээр, 39 дугаар хорооны иргэд 91 дугаар зэрэглэл дээр тус тус шинжилгээ өгнө. Харин 37 дугаар хорооны иргэдэд явуулын баг, 38 дугаар хорооны иргэдэд мөн явуулын баг, 43 дугаар хорооны иргэдэд мөн явуулын баг шинжилгээ авах бол 62 дугаар сургууль дээр яаралтай шинжилгээ өгөх иргэд хамрагдах хуваар гарчээ. Тогтун байсан цагаагаар өөрчлөгдөж ойрын өдрүүдэд ихэнх нутгаар хүй төрч салхи шуурга нэмэгдэхээр байна. За тухайлбал 15-нд төвийн аймагуудын нутгийн зүүн хэсэг, зүүн аймагуудын нутгийн зарим газар